Урьдчилсан орны эргэн хүний заавал эзэмших ёстой үнэт зүйлс, зан чанарыг хүүхдэд бага наснаас нь эхлэн төлөвшүүлэхэд зориулсан ардчлалын үндэс цуврал ном нь шударга ёс, эрх мэдэл, үүрэг хариуцлага, хувийн орон зай сэдэвтэй бөгөөд бага, дунд, ахлах ангийн сурагчдын сурах бичиг, багшийн гарын авлагаас бүрдэнэ. Бамбруушнууд шударга ёсонд суралцсан нь, төгөлдөр үүрэг хариуцлагад суралцсан нь, дарам дэрэм эрх мэдэлд суралцсан нь, алтан хай хувийн орон зай нууцад суралцсан нь, бага ангийнханд зориулсан ном нь цэцэрлэгийн ахлах анги, бага ангийн сурагчдын насны онцлог тохирсон сонирхолтой адал явдлаар баяжуулсан тоглоомын аргад суурилсан дасгалтай. Дунд ангийн сурах бичиг нь бага ангидаа үзсэн агуулгыг агсан түвшинд судлах бөгөөд сурсан мэдсний ашиглан асуудлыг шийдвэрлэх дасгал, оюуны аргачлал, чадвар сорих дасгал зэрэг оролцооны аргад суурилсан арга зүйтэй. Ахлах ангийнханд зориулсан ном нь сурагчдад шударга ёс, үүрэг хариуцлага, эрх мэдэл, хувийн орон зай гэсэн ойлголтыг гүнзгийрүүлэн Монгол улсын үндсэн хууль болон бусад хууль дүрмтэй уялдуулан судалж дэлхийн түүхэн болон орчин цагийн Монголын бодит тохиолдол жишээн дээр тулгуурлан эрхцүүлэн бодох, харьцуулан шинжлэх, шүүмжлэл сэтгэлгээ хөгжүүлэх дасгалууд дээр ажиллах боломжийг олгох юм. Ардчлалын үндэс цуврал ном нь нийгмийн ухаан, ялангуяа иргэний боловсролын хичээлд нэмэлт хэрэглэгдэхүүн болгож хэрэглэх зориулттай.